友達読み込んだ。友達？いや、わかんない。あきちゃんがなんか言った。今、友達って言わなかった？うん、本当。
出会い中で吠えたお姉さん深いよ振って出会い中でさなんかそこよ歌われた可愛いね。ももちゃんだね。みんな暖かそうな気して。可愛いね。目だけ泣いて。泣いてて。休め。これ？いいですね。いいですね。いいですね。
え、うん、今今大事な大事なことやってるね。毎回大変な作業やな。うん。なんかくるくるの感じ。
이제 이시대 작가는 저도 모르는 사람들과 다른 이들로 이치는 거 어서 때 이렇게 조치들이 이렇게 우치들 너무 다 한쪽 오락도 작가라 이들 이게 모르는 사람 작가라 이 낙사 이 애는 맞다 이게 이들 씨 영건 오락도 작가라는 이들 Монгол энэ Японы самурагийн элмний хэдий а тэгэд нөгөө Японы самура самура ухаанда сэлэмтэйгээ энд ирсэн байх энэ хотогт дээр тэнгууд энэ хотогт сэлмийн шууд авангуула сэлмийн ич хэдий тэр Японд үзүүлсэн байна тагаад энэ сакура гэж нөгөө Япон самура энэ сакураны үрийг Нар бүх туснаас айлтгэв. Вау, дөрөв нэр. Богнол энэ тарилыг энэ ухаанаар тарил нөгөө болохгүй. Энэ юуг хаяхта, шагаага хаяхта. Энэ тарил таад одоо энийг л хэлж барахгүй шүү дээ. Тийм учраас зүгээр шагаага хаяад бодоод. Яг
Тэр зүгээр энэ тайрны хэлж байгаа шүүс чад хонд хайх. Тэгээд зөвхөн морио тоо.자. 오. 一発で。しょってきてるやん。あ、ついた、ついた。
ганц гайгүй мэдлээ шүү дээ. Хоёр бүр ятраа. Одоо барыг хадсан дууссан. Яа гэж байна? Ахмын уу. Хамдас доороо нь өрөөд авчихчих. Сая үйл яаж? Төрөө бас нэг төрт юм чинь хүмүүс үлдээ тариад алсан юм. Хайр дүүл багхгүй юу да хүүхдүүдтэй.今ツアイワンです見えるかな今ツアイワン作っていただきました。